За баярлалаа. Би учир гишүүний өгн залуу эдийн засгийн талаар нэлээд гайгүй бодолтой, ойлголттой, бас боловсролтой залуу гэж хардаг. Өнөөдөр харамсаж байна. Ийм ядуу юм яриа сууж байгаа. Бид нар Венесуэл Чили араас яваагүй. Харин Венесуэл Чили чинь эсрэг явж байна. Өнөөдөр Америк, Японы жишгээр явж байна. Чи над юм уншихтаа эхлээд над хуулийн төслийг. Тэгээ хуулийн төслөө уншаагүй гэж цээжээр ингэж ярьж болохгүй шүү дээ. Тэгээ чи өөрөө мөнгөтэй гэж болно л доо. Чи өөрөө хадгаламжид хэдэн тэрбумын хадгаламжтай гэж болно. Чиний хадгаламжийн хүү буух гэдэг бол чи сандарч болно. Гэтэ чи иргэдээ бодооч. Тэр яриад байгаа жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа иргэдээ бодооч. Тэд нар дээр чи өнөөдөр энэ зээлийн хүүгийн дарамт ямар өндөр хэмжээнд ирж байгаа чи мэдж байгаа юу? Чи бол яг нөгөө жилдээ хэдэн тэрбумын хадгаламжтай учраас хүүгээрээ баяжаад явж байгаа. Чамд бол энэ хууль бол эсрэгээрээ байгаа л да. Тэгэхээр ийм байдлаар өнөөдөр залуу улс төрч их хурлын гишүүн ард иргэдийнхээ эсрэг ийм юм яриа сууж байгаа нь үнэхээр ичиж байна. Чи залуу хүн цаашдаа улс төрт олон жил явах байх. Гэтэ ийм байдлаар өнөөдөр улс төрчсөн жинхэнэ топ коммунист ийм дүр харуулж байгаа чинь үнэхээр гайхалтай байна те. Би дахиад хэлчих. Өнөөдөр энэ хууль бол ямар нэгэн одоо капиталистууд юм уу одоо хөрөнгөтэй хүмүүсийг хамгаалах гэдэг юм биш. Өнөөдөр харин жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа 100 хүртэл сая төгрөний зээл авч байгаа. Тэгээ өнөөдөр өдрийн зээлэндээ даралгдж байгаа. Өнөөдөр байр ипотекээ зээлэнд даралгдж байгаа. Тэр иргэд тэр сая сая монголчуудын эрх ашигийг хамгаалах гэж энэ үеийг санаачилсан юм аа. Чи хэдэн тэрбумын хадгаламжтай байж болно. Тэрийг тэр одоо болоо шүү дээ. Эдэж бууж ханд цатаа үсттэй. 28 жилийн банкуу сангуугийн байгууллагч нь ямар ч хяналтгүй явж ирлээ шүү дээ. Тэ? Ямар ч хяналтгүй явж ирсэн. Тэгээ 28 жил явхад энэ Монголын банк санхүүгийн энэ салбарт байгаа зээлийн хүү буух нь яасан. 2080-ийн чиний яриад байгаа тэр зээл хадгаламжийн их үсвэртэй байсан арилжааны банкуд өнөөдөр 13.8 их 80-ийн нөөц актив хөрөнгөлүүлчихэд байж байна. Тэгээд зээлийн хүү буусан хаана байгаа юм? 28 жил буусангүй шүү дээ. Дандаа тогтвортой өсөж явлаа шүү дээ. Монгол банк энэ дээр хариулах шаардлага байхгүй. Бид ажлын хэсэг энэ дээр ажилласан. Эдийн засгчд жинхэнэ мэрэгжлийн эдийн засгчд энэ дээр ажилласан. Энэ дээр ямар нэгэн одоо хэн нэгэн өөрөө чи яриад байгаа тэр хөрөнгөтөн тэр одоо илүү дотоо мөнгө төгрөг энэ дээд хадгалуулсан нөхдүүд ирэх ашиг хамгаалах гэж энд би энэ хуулийг оруулж ирээгүй. Энд би энэ хуулийг би ганцаараач санаачлаагүй. Энэ хуулийг мэрэгжсэн эдийн засгчд мэрэгсэн жинхэнэ одоо энэ чигээр олон жил ажилласан энэ одоо эдийн засгийн салбарын мэрэгчлэтнүүд одоо энэ одоо хуулийн төсөлтөөр бол орж ажилласан гэдэг эрхэм учрал гишүүн танд аль бисаар хэлмээр байна гэдэгт. Эцэст нэг зүйлийг хэлэхэд бол өнөөдөр энэ нийт мөнгөний урсгалын чинь бараг 90% өнөөдөр 14 арилжааны банкн дээр төвлөрсөн байгаа шүү. Өөрөөр чи яриад байгаа хөрөнгөний хоёр дахь зах зээл яагаад хөгжихгүй байгаа юм? Яагаад тэгвэл мөнгөний урсгал чинь арилжааны банкуд төр төвлөрчөөд байна. Хөрөнгөний хоёр дахь зах зээл үүч хөрөнгө орохгүй байна. Мөнгөний урсгал нь явахгүй байна. Энийг өөрөө мэдсээр байжээч. Өөрөө ийм одоо босрол өндөртэй гэж харсан өөрөө бол энэ эдийн засгийн чиглэлийн босролоо дээшлүүлэхгүй бол нэлээд ядуухан мэдлэгтэй байна шүү гэдэг би энд зориуд өрчин анхааруулж хэлье. Баярлалаа. За ажлын хэсэг нэмэх үү? 82 дугаар өнгөрөх үү? За очилт гишүүний асуултанд хариулъя. За бид нар зээлийн хүүгийн хязгаарлалтыг тогтоохдоо зээлийн хүүгийн бүтцээ заавал авч үзэх ёстой. Зээлийн хүүгийн бүтцийг авч үзэхийн тулд зээлийн хүүгийн зардал аш гэсэн хоёр юм байгаа. За зээлийн хүүгийн зардал нь гурван зүйлээс би одоо маш товчхан хэлье. Гурван зүйлээс тогтно. Хадгаламжийн хүү байгаа. Хадгаламжийн хүү маш өндөр. За хадгаламжийн хүү дээр би ганц жишээ дуртая. Хэдийгээр статистик үзүүлэлтийг авч үзэхэд сүүлийн 10 жил манай хадгаламжийн хэмжээ өсөж байгаа боловч яг зах зээлийнхаа журмаар үзэхээр хүн буурахгүй байгаа. Тэгэхээр энд ямар учир байна вэ гэхээр би ганц жишээ хэлээ. Энд 100 саяас дээш төгрөгийн хадгаламжтай Монгол улс 8217 иргэн байдаг. За 1885 хуулийн этгээд байдсан байна. Энэ юу гэхээр нийт данс хадгаламжийн данс эзэмшигчдийн зөнгөж 0.15% эзэлдэг. Тэгэхээр энд мөнгө хүлт байна гэдэг нь эндээс одоо харж болох юм аа. 0.15% нь 100-аас дээш сая төгрөгийн хадгаламжтай. Тэгэхээр Монгол улсын зах зээл дээр зөвхөн мөнгө хүлт явагдаж байгаа гэдэг
энэ жишээ харуулж байгаа. За хоёрдугаарт нь үйл ажиллагааны зардал нэмэгддэг. Үйл ажиллагааны зардлыг та бүхэн мэдж байгаа. Монгол улс нийт 14 банк 1511 салбар нэгжээр үйл ажиллагаа явуулдаг. Захын дэлгүүрт ороход хид хидэн янзаараа POS машин тавьсан, хид хидэн янзаар ингэж. За энэ үйл ажиллагааны зардлууд тухайлх юм бол өндөр байшин барилга, унаас ав, энэ бүхнийг хасаач гэсэн юм зорилготой байгаа. Энэ их олон зардал чинь энэ манай Монгол улсын одоо зээлийн хүүн дээр нэмэгдээд байгаа байхгүй юу? За хоёрдугаарт нь ингэж үйл ажиллагааны зардал нэмэгдсэн юм байна. Гуравдугаарт нь эрсдлийн нэмэгдлийг үүсгэж өгсөн. За эрсдлийн нэмэгдэл нь юу байна вэ гэхээр 17 оны одоо арилжааны банкны статистик харахаар нийт зээлийн 86.6% нь буюу 11.5 их 80 төгрөг зээл нь хэвийн ангилд бусд нь болохоор юу байдаг? Зээл хугацаа хэтэрсэн болон чанаргүй зээл ангилд багтдаг. За тэгэхээр энэ эрсдлийн энэ их том дарамт энэ зээлийн хүн дээр чиглэдэг. Тэгэхээр та бүхэн харж байгаа зөвхөн хатгаламжийн хувь биш үйл ажиллагааны зардал хоёрт нь гуравт нь энэ эрсдлийн нэмэгдэл ирэхээр Монгол улсын маш өндөр юм хүүтэй зээлтэй болоод байгаа ба. Тийм учраас Монгол улс одоо дэлхийд байдаг 10 улсын 20 улс дэвш хүүтэй хувийн 20-с дэвш хувийн хүүтэй 10 улсын нэг нь болчиход байгаа юм аа. Энд одоо бид нар ийм хууль оруулсан дээр ичээд суугаад байгаа шаардлага байхгүй. Яагаад тэгэхээр дэлхийн бүх улс оронд мөн хуультыг хуулиар хорьсон байдаг. А бид нар мөн хуультыг хорьсон хуульгүй байгаагаараа харин ичих ёстой гэж би ойлгож байгаа. За энэ дээр нь банкны цэвэр ашиг би бас таахад нэг жишээ хэлээ. За 2017 онд манай 14 банк болохоор 252 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байдаг. А гэтэл манай банкны салбарын өөрийн хөрөнгө бол 2.7 их 80 байдаг. За 2.7 их 80-ийн өөрийн хөрөнгөтэй хүн 252 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байна. За энийг ингээ хаагаад үсэх юм бол ашиг нь 9% ашигтай байгаа байхгүй юу? Тэгэхээр ямар шаардлага байна? 16% банк нь мөнгө хадгалуулаад ашигтай байчгар банкируд 9% ашигтай ингээд алдагдлаа ажилладаг байхгүй. Тэгэхээр энэ хитэн тоонууд дээр та бүхэн бас тооцоод манай Монголын банкны салбар бол яг явж байгаа замаараа явахгүй байна гэдгийг бас ойлгох хэрэгтэй гэж би ойлгож байна. 80 дугаар микрофон.